За, сайн байна үзэгчдээ. Нодлон жилийн Best Баазар барилдааны шүгэн дөрөвт үлдсэн аймгийн хурц арслан Алтан цойчтой уулзаад байна. За, Нодлонгийн барилдааны онцлогоос үзэгчтэй уулзахгүй юу? За, сайн байцгаана уу гэдэгт. Нодлогийн барилдаан ч нэгэд хоёр дахь жилээ зохиосон тий. Тэгээд нөгөө нэг суглаагаар яадаг болохоор бас айгүй сонирхолтой, хэнтэй таарч магадгүй. Нөгөө нэг улсын золтонтой ч таарч болно, аймгийн золтонтойгоо ч таарч болох болохоор их сонирхолтой. Яг баазраа дарчаал хэнтэй таарах бол гээл. Тэгээд ер нь бас дөрөв үзэрлөө гарах болоо гэж найдаж байсан. Тэгсэн нэг зөргөө арцтай. Тий. Бас нэлээд удаан барилдаж байгаа таялдсан. Тэр барилдаанд дурсвал Өө, тэглэх байх тэгээд. Зөрөх дотор ацхтайгаа өнөө хүчийг үзээд унсан. Өмнөх жил нь үе чинь 8-д үлддэг лүү яадаг. Бас нэг жоохон ахиулсан. Энэ жил одоо шүгэн дөрөв ахиулахын талаар үзэн дээ. Тий. За, энэ жилийн барилдааны хувьд бол яг дөрвөн бол хэвээрээ байгаа, яг баазраа дараад барилт чинь. Тэгээ Алтан сойж маань бас бэлтгэл сургалт ер нь хэр байна энэ хавар одоо, тий? За, энэ жил ер нь Алтан цом гэж барилдаад ер нь бэлтгэл сургалт жигтгэн. Бүх өргөндөө тогтмол барилдаад давгүй байгаа. Өөрийн бэлтгэлжил сайн байгаа л гэж бодож байна. За, ямар ч байсан тэгээд амжилтаа ахиулаарай. Сая бас өөрөө хурц арслан маань хэлж байна. Өмнөх жил 8-д үлдсэн. Одоо тэрний дараа жил 4-т үлдсэн. Тэгээ энэ жил одоо төрүүлхийн өрөөд өргөё. За, баярлалаа. Хичээнэ. Best Баазар 2026.